Монголын үндэсний олон нийтийн телевиз Nomadia Pictures-ийн хамтын бүтээл. Закрикс 38 бол тэрөө чигэд авах. Чи нөхцөл байдал зөв үндэч. Үнэлээ хэлчих. Болох хүнцгөө уран гараац нараад өндрөө чигэд аадгээд хот. Би экипажийн даргын шийдвэр гаргачих. Чигээрээ боо. Хөндлөгийн сайд ширүүсэд уухад хэцүү болоод байна шүү дээ. Хариуцлага би өөрөө хүлээнэ. Монголын 80-ны газарлаа нөхцөл байдал хэвэж баг зэргийн гэмтэл гарсан байх магадлалтай. Шим. Чи хонгоцныхоо бөксөг зүгээр бодгож болох л байсан сте. Чи юу гэж бол тайлбарч. Яг энэ үе энэ насан дээр нисэгч хүн эвдэрчих гээд байд юм да. Та нар удахгүй анхны нислэгээ хийн. Хүмүүс та нарыг магтана, хөөргөн, арх дарс өгнө. Одоо үед бол бүр хэцүү. Юу ч санал болгож мэднэ. Үннийг хэлсэн хүн атаархаа гэж. Өөрийг ч үнэн сэтгэлээсээ хайрлсан хүн нэг тийм өрөвдөлтөй хүн шиг санагдаад явчихна. Нөгөө Монголын хүний өмөр кинон дэр гардаг шиг би та нарын дээрээс цагтаа шүлсээ нулимж явлаа гээл эвдэрч эхлэндэ. Та нар тийхүү. Яг энэ үедээ нисэгч хүн сайн бодож, ухаарч, төвчж, давж гарах хэрэгтэй. Энэ үед хамгийн сайн туслагч нь хэн бэ мэдхүү? Хамгийн сайн туслагч нь бол сайн хань, сайн найз нөхөч нь байдаг. Багшаа, манай аав ярихдаа
Одоо үеийн нисгэгч нар гэж юу байсан юм бэ? Зүгээр л автопилот тохиргоон дээр нь тавьчаал хоорондоо маазраал өнгөө яриад кофе уугаас өөр шийдгүй болцсон гэж ярьж ирсэн. Ер нь тиймэрхүү яриа байдаг үстэй. Тэ хүмүүс нэг тийм өрөөсгөл ойлголт байдаг. Гэхдээ л яах вэ? Нэг үеийн үед бол одоо бид нар чинь кабинда тав тухтай байх боломж олцоо гарсан л да. Гэхдээ та нар хэдэн 10, хэдэн 100 хүний амь насыг тээж яваа гэдгээ нэг дойлж мартаж болохгүй. Техник гэдэг бол техник. Ямар ч асуудал гарч мэднэ. Яаж ч мэднэ. Хаанаас ч юм. Хэдийн өндөртэй юм. Хөдөлгөөний удирдагчийн хил нь ялгарч ийн үгүй юу? Тоног төхөөрөмжүүд бүгд хэвийн зааж ийн үгүй юу гэдгийг хорон ч алдалгүй нүд салгалгүй харж явах хэрэгтэй. Багшаа бид нар нэрээ том хугацаанд тэр дадлага хийхгүй мүү? Хэрвээ та нар шалгалтаа сайн өгөх юм бол том онгоцон дээр дадлага хийнэ. Нэр өгшөө. Гоо яа. Юу гэнвэ юм уу хаа гिचиж. Их нь олон юм ярина. Нөгөө өнгөрөө ах нь бас олон юм хоцно. Одоо дүүн гээд нэг оодорсон бацаа надтай юм ярих юм гинэ. Би танайхан тэгж дадлуулж чадахгүй шүү. За юм уу? Лалар минь танаа тэр мүү доожоо ах чинь мөн хөгийн дагалдан байхад нь би хүрээлэнгийн 6 давхраас шүлсэн аяа зогсож илгаа шүү дээ. Нисгийнхэн гэхээр л Тэнгэрийн амьтад байдгүй шүү дээ. Би бүгдийг чи аллаа шүү. Нөхдөд цаа уугар. Аав нь шалгалтаа яаж шуухан өгч байгаа юм бол тоо. Аавыг шалгалт өгч байгаа гэхээр инээ түрээд ах юм. Бүр англи хэлсэн шүү. Аав нь шалгалтандаа тэнцчих юм бол гадаадд очиод онгоц цасан шүү дээ. Аавыг уулахгүй. Аав гадаад явах юм бол чамд гоё юм авчирна шүү дээ. Юу авчрах юм? Нууц. Анаа юу юм бэ? Аав хизээ ирэх юм? Одоо удахгүй. Тэгээд аав гоё юм авчрах юм уу? Үгүй. Гадаад явбал гоё юм авчирна гэж яхад та өөрөө аав гоё юм авчирна гэсэн шүү дээ. За тэгнэ. Ээж. Би нисгэгч болмоор ах юм. Тэгээд манай ангийн хүүхэд болохоор хүүхэд нисгэгч болдгүй ингээд намайг хоолоод ах юм. Миний охин нисгэгч болж олно штэ. Мундаг эмэгтэй нисгэгч зөндөө байдаг. Гол нь миний охин онгоцонд суух өндрөөс айхгүй юу? Гүү штэ. Харин зөндөрт гарах юм бол цаанаа л нэг кул мэдрэмж төрдгөө. Өө юу төрдгөө? За уучлаарай. Цаанаа л нэг сайхан мэдрэмж төрдгөө. Би сайн бэлж байгаад заавал нисгэгч болно.
Миний охтууд одоо өндгөөд. Цаагаа. Би яг 1-2 тест өгсөн баха. Одоо яг санаа зовоод унтчихдаггүй юм байна л да. Харин тийм. Би бас тэрний товчлол мартчихлаа. Тэр пипин ч юу лээ? Ямар товчлоо? Пипин. Перформанс бэсэд навгиш гэсэн товчлоо шүү дээ. Тийш. Яг хоо. За баяртай ажилласан. За баярлалаа. Хүй. Тэрний Чимкагийн хамтарч ажилласан үцгэлэн гаргасан гинэ. Тэгдүүлэг нь үржилээ. Явах уу? Тэгээл та. Тэгээ. Тэгвэл явахаас өмнө гоё хоол идэх. Найзандаа. Yes. Өдөрөөсөн цайгаа уугаагүй сая шалгалтын дээр гиз дураац сонсноо. Хор гэх аа. Яг за яваа. Яах гэж чинь баахан шалгалт авчихэд. Харин ч сонирхолтой юм шүү. Нисгийн бүх ажилчдаас авч байгаа төвшин дотоо шалгалт гэсэн шүү. Тэгээд англи хэлнийхэн төвшин харж агаад дараа сургалтанд ч гэсэн хамруулах юм билээ. Хоёр явж хамт хоолтгүй бидэд явах чинь. Амжихгүй байхаа. Бид хоёр ажилтаа. Бид хоёр харин гой сайхан цаг авсан юм аа. Тэрнээс ч гоё л сонсогдож байна. За. Чиний хувцсны чи өнгө жоохон цохимжгүй юм шүү. Тийм үү? Дэлгэцээр гардаг хүн байж хувцсанараа жоохон бодмоор юм. Байгууллагынхаа нүр царай гэвэцтэй. Дэлгэцээр шингээдэг өнгө гэж бас байдаг шүү дээ. Гарч ийза. За зүгээрээ. Гоё л харагдаж байна. Зүгээрээ. Манай тунгаа урлагийн хүн болохоор иймэрхүү юм дээр жоохон юм баанддаг. Урлагийн хүн юм уу? Тийш дээ. Тэгвэл бол нойр рекламад оруулах зүгээр юм биш. Манайх реклам их ч юм уу? Тийш нөгөө нэг 100 жилийн хамтарсан реклам. Нэр нисгэгчд нь одох тоглож байгаа шүү. Манай дараагүй зөөд. Захарах уу? Мөрөн нисэх буудлаас нэг хуучин төхөөрөмжийн арс юг авчруулсан байж байгаа. Тэгэхээр засварын ажилтай холбоотойгоор дараагаас нь хүсэлт байна л та. Олон палатыг нийлүүлж маш бат бөх хийх хэрэгтэй байна. Манай инженер Бата гадаадаас эртэл удах учраас Мятын засварын инженер итгэлийг хөлсөөр авч ажилуулж янзлууламар байна л та. Өчтөө манад өөр юм байхгүй юм. Баталгаатай байх нь чухал учраас би хүний нөөцийнхөө чадварыг харгалзан үзээд л гаргаж байгаа санал л да. Энэ RC-г гэмтэж хэм бол дахиад өөр байхгүй. Дэмийг бүхлээр нь солих бол. Тийм их хэмжээний хөрөнгө байхгүй үстэй. Гаднаас хүн ажиллуулж яхаар өөртөө хэлдэг, тий? Алдар дарга. Эрсдэл аюулгүй байдал баталгаагаа бодоод л гаргаж байгаа санал л да. Тэгэхээр даргыг итгэлийг авч ажилуулах талаар Мяттай холбоо өрөчлөх гэсэн. Наац биэри. Дарга.
Тэгэхгүй яг тэгээд ер нь эцсийн бүлэгт яадаг вүлээ. Бид нар өөрсдөө аманд нь ордог штеп. Алтар дарга яах гэж ингэж дандаа үгсэрч идэм бэ? Хоёр байгууллагууд хоорондоо муу байдаг юм шиг мессеж түгээж худлаа үнэм ярьдгээ болох хэрэгтэй байна. Их хурлын гишүүд хүртэл гэж ярьсан байсан. Гэхдээ санал зөрүүтэй байлаа гэд нэг салбарын хөгжлийн төлөө ажиллаж байгаа байгууллагууд чухал зүйлээр ойлголцоод хамтраад ажиллаж болдгийм байх хэвээр. Энэ Монгол улсад биш штеп. Мятаас өөр авиа компани байхгүй мө гэсэн бодол орол биелээ. Хамтарч ажиллах яриа болохоор л дандаа ингэж сан зөрж их юм аа. Ойлголоо. Ямар ч үсэн ажиллах хүчний талаар харилцан туслах боломжийн талаар би ярилцсан. Өөр юу вэ? Надад бас нэг юм санал байна. Шаардлагагүй байхад онгоц нисэх хугацааг хойшлуулсан. Гадаад улсад одоо албаны өндөр хуралд улсын хурлын гишүүдийг хоцроосон гэдэг ийм асуудал гаргасан ерөнхий нийслэлийн удирдагч түвшигт ер нь ямар хариуцлага тооцох вэ? За дарга үүссэн нөхцөл байдлыг бүх талаас нь үнэлж үзэхэд түвшин гаргасан шийдвэр бол хамгийн зөв шийдвэр байсан шүү. Аль онгоцыг нь агаарт барьж алийг нь буулгах вэ гэдэг чинь маш олон юмнаас хамааралтай. Бүгдийг нь зөв тооцоолоод зөв шийдвэр гаргана гэдэг чинь маш том хариуцлага шүү дээ. Тэр утасны цаанаас загинд суудаг их хурлын гишүүд бол ямар ч хамаагүй. Харин ч 30 минут хойшлуулна гэдэг чинь хамгийн бага хугацаа шүү. Яг л орж дарах хүнээ өмөрчих шиг л байна л та. Одоо та нар ингээ хардаа. Хамтарч ажиллая гэдэг байгаа мят. Бензин төлсний асуудал гомдлоор биднэрт бичиг илгээсэн байгаа шүү дээ. За дарга. Бид уулзаад бодит байдлын үнэлгээг танилцуулаад мятынхан ойлгоод явсан шүү дээ. Түвшгийн хувьд шийтгэл оногдуулах үндэслэлтэй гэж би бол үзэхгүй байна. Харин энэ талаар залуустаа сургамж болох үүднээс сургалтын хөтөлбөрт оруулж яриулвал зүгээр шүү. За ойлголоо тэгээ. За. Ингээд дуусгацгаая. Бүгдээнд намжлал хүсье. Нээс нь уулын цаадахтай чинь нэлээд аятайхан байсан. Одоо тэгсэн чинь мессеж чихээр хариу байхгүй. Залхаар утсан аахгүй. Дахиад хэд нисчүүл уулна цаадахтай ч очроо олчихно да. Од дарга гэхдээ хүүгээсээ болоо хүнтэй суудгүй гэдэг юм билээ шүү дээ. Йоо, харин тийм. Хүүхд гэрбэр төсөөлөгдөхгүй. За, чи өөрөө хүүхдтэй болохгүй юм шиг яах гэж тэгж дээ. Тэгээ яах вэ? Тэр хүртэл хаач үссэн. Нэрээ од дарга ихнэр нь баяуунтэй суугаа гадагшаа явцсан гэсэн шүү дээ. Сонин байгааз би бүр гайхаад байгаа юм. Тийм цай өмнөг орхиод. Харин тий. Одоо л ер нь тэгээд ийм тажгүй ажил мэргэжилтэй аятайхан залуу болдохгүй шүү дээ. Эрэгтэй хүмүүс чинь хитрхийн нүрэмгийн эмгтээчүүдээс жоохон айдаг гэж байгаа шүү дээ. Чи заримдаа өөрөө жоохон дарж харцчээ. За. Чи л харин хэдэн настай ингээмэр хуучинсаг байх. Одоо цаг үе чи өөр болсон шүү дээ. Тэгсэн ч гэсэн бас арайч тийм хамаа намаагүй байж болохгүй. Ер нь олно шүү дээ. Эмэгтэй хүн чинь өөрийгөө ойлгуулж чаддаг, зоригтой ээжч жаргалтай байдаг гэж байгаа шүү дээ. Тийм бах уу? Өнөөдөр од дарга мят рекламд тоглож байгаа юм билээ шүү дээ. Тийм үү? Яа. Одоо тэгээд нөгөө баахан хүүхнүүд нь хоргоогод салахгүй юм байна л та. За тэр яах вэ? Ирэх сард бие хамгаалах хурлын шалгалттай гэсэн. Хойлоо тэрэндээ бэлдэж жуудаад явах уу? За хонгор минь. Тэгжээч бэртэж гэмтвэ.
Оо, нөө за. Сайн байна. За. Мэдээлэл хийхээ болчих. Би хийж гэлээ. Чамаа заавал дуудах албагүй гэж бодоод. Оо зэ. Тэгвэл би өнөөдөр тэ явчих уу? За, хоёулаа хамт гараа. Нэр манай эдийн шалгалт өнөөдөр юу болсон юм бол? Хэр өгсөн юм бол задуулчаа. Маргааш нэгдсэн байдлаар дүн тодорхой болно да. Тийм үү. Ямар ч хэлсэн гайгүй л гэж бодож байна. За. Оо нэрээ. Хүний нөөцтэй уулзах гэсэн нь марччих. За, чидгүүлээ явж. За. Та нэрээ хөдөлж юм уу? Би юу? Тийм. Айл өмнө 7 хоног залгамжс яасан? Зураг авалт уу? Тэг би одоо дараагд өнгөө зурагчаа болсон гэлцсэн. Байхгүй. Тэг өнөөдөр хүртэл шалгалтын дээр олигтой зураг нэг ч авахгүй. Тэг яана. Өнөөдөр надад хэлэхгүй байсан. Та тэг хэлэхээр ирэх байсан юм уу? Гэхдээ яг ээлжтэй бол амжихгүй л дээ. Дандаа ажиллаараа алах авчлах юм ба та. За та тэгээ дараа дуудахаар ирээрээ. Хойч. За. Ээлжгүй бол тээ за. Ирэн штэ. За. Хөөе чим. Оо. За ямар сонир хүн бэ? За сайн. Таксиндаа яваал энэ үү? Таксиндаа яваал. Энэ жил жуулч ихтэй тест божинд байна. За сайн биш үү? Хөөе. Түрүүчийн 7 хоногт яагаад эцэг хурал татсангүй? Тодогийн ар гэрээсээ нүгэл асуугаад байсан шүү дээ. Харин тийм ээ. Гэхдээ энэ Чингис хаанаас төв рүү орё гэдэг нэг Япон жуулчин суусан. За. Тэгсэн яагийн ярамгийн гүүрэндээ 3 цаг таг. Хөө Япон үгэн чи би шээ гэдэг. Хаан сэлхий. Тэгээд бүр хоцроод очиж чадаагүй шүү дээ. Багш нь юу гэж байна? Баларсан ш. Багш уу одоо нөгөө хүүхдүүд маань сургуулаа төгсөх болж юм. Тэгээд мэрэгжлийн чиг баримжаа өгч гин үү? Ээж аав нь яаж тусал дэмжиж гин гэл тэр асуудлаар л ярьж илээ. Тий. Та ирээж гин. Гэхдээ манай охин тэтгэлэг авна гинэ. За. Бүр гадаад явж сурах юм баха. Тэр өдөр шөнөгүй хичээлээ бэлтгэх юм биш үү? Тэг сайн биш дээ. Одооноос бэлдээд эхлэнэ гэдэг чинь тэг сургуулаа авнаа л гэсэн үг шүү дээ. За танаа охин уянга ямар мэрэгжил сонгож байна? Манай охин тэгэл миний мэрэгжлийг сонгох гээд байгаа юм шиг байна. За нисгийнхэн тэгдэг гэсэн шүү. Аав нисгч бол хүн нисгч өвөн нисгч гэл явчихд юм шүү. Одоо тэгэл одоо дүүрс хэрэг өөрөө юунд дуртай надад тэрийгээ сонгох гэж удаал явж байгаа. Одоо нэг том инженер болох юм даа танаа охин. Зөв. Аль хүрэх гэж байгаа юм? Би сургууль орд юм уу гэдэг харин охин дээрээ. Оо за. Багш өрөөд ирэж гисэн. Юу яа би өрөөдөх үү? Болох юм уу? Болдгүй яа тийм. Би ч гэсэн охин авчи. За баярлаа. Зүгээр. Боёноч өстой боёнтой шүү. Америкт 5 жил сураад 3 жил амьдарч яваад ирсэн. Хэлгэж устсаас. Та нарт л төшиг бол. Тэгэлгүй явах тийм. Ер нь инхүү шалгалтын материал агуулгыг нь би комиссоос өөр дээр авчи. Тийм ээ. Эртээр бол бидэнд хэрэг болох хүний хүүхэд байсан. Одоо бол миний хүүхдээ яригдаж байна. Заавал аваарай. Өмнөх шиг 50 зохицуулаад болж л байгаа үстэй. Тойрог хоосон орохгүй шүү дээ. Бид хоёр танд маш их баярлж байгаа шүү. Та ер нь ингүүл ядгийн сайд. Бид хоёрт ингэ чиг үүрэг өгөөл. Бид хоёр тэгэл зохицуулаад болгоолээ.
хүүхдүүдтэйгээ ярилцах хэрэгтэй байна. Тэлмэнгийн хувьд бол монгол хэлээр бичгээс эрс татгалзаад байгаа. Одоо кирилл латинаар хольж ичээд байна гэсэн үг. Энийг нь одоо бусдын анхаарлыг татах гэсэн л нэг хэлбэр гэж би бодоод байгаа юм л да. Та бас эсийн нэрээс нь уншлаа шүү дээ. Нисгэгч болол онгоцтойгоо суурна гэх мэтчлэн бичсэн байгааг нь. Энэ нь сэтгэлийн гүн хямралтай байгааг ер нь илэрхийлж юм л гэж бодоод байгаа. Сүүлийнх нь нисийн л өөрийнхөө одоо их ганцаарддаг талаараа бичсэн байсан л та. Тэгээ би тэр талаар нь ярилцаад асуудал Монголоос л зайлж байвал өөр хаашаа явсан хамаагүй багшаа гэж хариулсан. Хүүхдүүд нь аавтайгаа холбоотой байдгүй. Окей. Та хүүхдүүдийнхээ аавтай нэг холбогдох хэрэгтэй байна. Хүүхдүүд аавыгаа санаад их өгүүлдэг юм шиг санагдсан л та. Магадгүй юм шиг. Бид хоёр салснаас хойш нэг л салсан юм чинь гээд хүүхдүүдээ би аль болохоор уулзуулахыг хүсдэг. Уулзаагүй нэлээ олон жил болж байгаа. Өсвөр насны хүүхдэд тэр тусмаа эрэгтэй хүүхдэд аавын нүмер нүүлэг хамт байх цаг хугацаа их хэрэгтэй байдаг. Хэрвээ та хүсэх юм бол хүслэн тэлмэн хоёрыг сургуулийн сэтгэл зүйчтэй нэг уулзуулаад үзэх юм уу? Уучлаарай агш. Би сайлж мэдгүй байна л да. Би хүүхдүүдтэйгээ нэг ярилцаал үзье. Энд 3 цагт нэг гэр бүл ирэхээр байгаад байна. 5 цагт бас нэг 2 хүн ирэхээр байгаад байна. Тэрийг зохицуулж хараа за. Уучлаарай. Та хоёр маань бүхийг ажилтнууд мөн те? Мөн. Манай үйлчлэгээ таалагдсан уу? Таалагдсан. Та хоёр маань тэгэхээр хөнгөлтийн карт аваагүй байгаа гэсэн үг үү? Аваагүй. Би дандаа нисгийнхэнд хөнгөлтийн карт өгдөг. Та хоёр завтай бол нэг цай уугаад яваачихдаг. Тэгээ. Баярлалаа. Хоёр хөнгөлтийн карт. Төшгийг ил төр шалгалтын үеэр комиссаас төрж гисэн холдуулмаар байх юм. Хэрвээ төшиг комист байвал та битээр тоор найруулах ямар ч боломж гарч ирэхгүй. Ядж хахад ойл, дүрм, журам, тогтоол юу ч асуусан цаадагч марг унтаа гараж хариулна. Үг хэлэх хүн байхгүй. Харин тийм ээ. Сонгон шалгаар бололт үнэн зөв явах ёстой гэдэл цаачид солиорч өгөндөө. Уг нь ингэдэг байхгүй. Тушаал бууруулчих юм бол комиссийн гишүүнээс автоматар хасагддаг байхгүй. Тэнгүүд би энийг бодоод заяа. Яасан гэхлээр дээрийн саатал дээрээс жоохон асуудал үүсэхгүй. Тэгсэн байхгүй. Нөгөө мөд орж ив штт. Өмөрөө бүү юм. Тэгээ болоогүй байхгүй. Таал нэг юм бодмоор байна. Ядж хахад одоо 2-7 хоногийн хугацаа үлдсэн. Яа. Хугацааг чинь бодсон ч нэр. Цагт болцсон байгаа юм те. Шуулнараа. Дэвшүүлэн зайлуулна гэд нэг юм байдаг штэ. Тэр шалгалт болдох үеэр гадагшаа дотгошоо элдв арга хэмжээ байхгүй. Нэрээ. Бараг наач юм шүү. Ингээл та. Одоо ойрын хугацаанд юу вэ?
Гадна дотнд хурлах уу юу вэ? Би бүгдээ судлаад тах. Харин тэгэж. Гадаа чи яасан гоё наа. Харин их гоё залуутай судалцаад алхах юм биш. Чи дандаа хараа залуу ирчдэг юм. Чи яагаад ирдэг? Залуу сайхан байгаа дээр л сайн үдэ очрно шүү дээ. Нэрээ танай ээж чинь бас дандаа тэгж ирд юм биш шүү дээ. Нэр төрсөдөр дүр чи очиход залуу байгаа дээрээ залбоотой байгаа дээрээ гэл би бүр гайхсан. Тийм үү. Тэгэл аманд орчлээ. Манай ээж чинь бас хэцүү шүү дээ. Ой хоёроо наашаа сууж. Ой машины заяа гомдмор царайт. Чи бас хүмүүсийг яриад эндээ үлэх юм аа. Манай одтол гоё харагдахаар биш юм байна да. Даргын машин ч гэсэн гоё штий. Цаггүй. Ер нь тэгэл хүн чинь бэл бенчин ажил алба царай төсөндөө тохирсон юм л эдэлж ирэх хэрэгтэй шүү дээ. За болио. Хойлоо одоо ингэж ярихаараа л муудалцдаг шүү. Чи маргааш юу вэ? Найз нөхөйг нь битгүүлсэн. Чи нэрээ ганц амралтын өдрөө өөртөө зарцуулчихгүй. Санснаар болдог бол тэгмээр л хажуугаарнаас унших хэрэгтэй хэдий юм байгаад нь. Найс нь тэгвэл маргааш одтой уулзнаа. Тэгээд Чи өстой гоё юм аа. Юу ч эцэнд харгалахгүй. Эдний торт угаасаа гоё амттай л да. Би бол эдний явах хүс. Чи ч гэсэн харгалдгүй шүү дээ. Найз нь бол нэг халбаг илүү идлээ, нэг хил хэцүү шүү. Ер нь эмэгтэй хүн хадсан авч шиг турхаа байснаас өндөө эсшгийг хөөрхөн бондгор байх хэрэгтэй гэд би ч амтлэр нэг юм үзүүлээд байгаагүй юу. Ой. Чи түрүүний түшгийг хайгаад явдсан хүүхнийг харсан уу? Гүү. Ямар юм бэ? Хувцгонор нь бол яах вэ ажгүй? Царай нь хөөрхөн. Хөдөлгөөн удирдлагын ханхүү ганц бие залуу хүүхэн шуухаа эргүүлж харагдахгүй болохоор гайхаад байсан юм аа. За нэг хамраас өгсөн харчин юм бэ төстэй. Хүү. Цаатаж хүүхний тэнгэртэй гэж ярьж юм блэ. Түшигчэн өндгээс хүүхнүүд ирээсэй юм шүү. Өөрийгөө нэг ихэмд бодцсон ихэмсэг амтаа. Үдий 30 гарчаад хүн амтантай суугаагүй. Яг гаж болохоор л хүнтэй суудаг байх. Гэтэл түшиг авахгүй бол заримдаа ч дуус болох юм биш үү? Яаж тийм мэдрэмжтэй байдаг вэ наа? Яах вэ? Ажилтаа бол мундаг л юм байл л дээ. Гэрт хизээ ирэх юм бэ? Ахын өрд ажил хийтэй байна. Маргааш шишт боол өргөдөж үзье. Мэдээжтэй харалтаар. Уцаа аваарай. Итгэлээ. Хөөе, итгэлээ. Итгэлээ. Оо, яасан халгаа? Хэд хоногоос Солонгосын 737 их цэцүүрт орох юм билээ шүү. Техник үйлчилгээ гэдэг. Заалал. Тэрнээс гадна иргэний нисхийн ерхий газраас чамайг нэг төхөөрөмжийн засвар дээр хамтарч ажиллах хүсэлт илгээсэн байли. Маргааш тийш очиж уулзсан шүү. Үгүй тийм үү? Холбоо нэг утсын ахлах ингчим гэдэг үнтэй очиж уулзаад гараа. За тэг.
Юу? Чамаг ч аваа хүн шиг эрт амарсан бол өсч амраагүй мүү? Өнөөдөр бол жоохон сууж юмаа гэж бодсон юм. Гэтэ найзуудтайгаа уулзлаа. За өглөө эрт ирээрээ. Хоц руу. Би ямар тандаа хоцорд юм уу? За та найзуудтайгаа уулзах байгаа хүн юу л бол доо. Та ямар муухай. За тэр яах вэ? Нөө нисхийн ой зориос реклам биш дээ. За тэр нь чамайг тоглох гэсэн шүү. Нөө дарга нар одоо нөө гаднаас жүжигчд авч яхаар дотроосоо хүмүүсээ тоглуулъя гэж байна. Мятийн хүртэл хэсэгчтэй тоглуулахар болсон байна. Онгоцны үйлчлэлээр тоглоулчихгүй мүү? Чи мэдт юм. Ерөнхий газар дотроосоо тоглуулна гэж байна. Би чадахгүй. Чад. Би нэрээ чадахгүй. Би тэгээ дахиад загнуулна шин. Ганцхан өдөр стрессдгүй гэхээр цаяа алга. Чи юу нь яаж чадах юм бэ? Хүн ингэ чамтай ажил ярихаар чи өөдөөс. За болио. Би бол чамайг бол ойлгохгүй юм. Танаа үеийнхнийг бол би ойлгохгүй юм. Та нэрээ. Хаац би явлаа. Бай тэгээд нэг дүрмтэй өмсөж байгаад нэг айтайхан тоглоод хоороо. За. Үгүй итгэлээ. Танаас харуул орж ирсэн юм чи шүү дээ. Хаана? Сайн байцгаана уу? За. Сайн байна та. Хүүш яаж орж ирсэн? Үгүй яа орж ирэх гэж бүр бөө юм боллоо. Баахан шалгууллаа шүү дээ. Тийм. Чи ингэн барай хоолыг барай зөгөө гүгдэх шаардлага байд юм уу? Наа чи ганц орой нэг хоол идэхгүй бол тураад өгчихгүй шүү дээ. Үгүй ахаа нөгөө байг цагт нь хоолсоороо сурчжээ. Тэгээд оройд нь хэрэн санаа зовоод гүгэдрэхгүй юу? Эрхлүүлчих юм а чи нэр. Яагаад орой туруулсан? Энийг одоо дуусгахгүй бол маргааш энийг тэр ажилдаа олцоо. За. Манай хоёр тажгүй. Оо цаа хоёр чинь тажгүй. Гэтэ хоёулыг нь үлдээсэн чи жоох санаа зовоод энэ удаагаас явлаа. Яаж яагаад цацрал чин дүүдээ аав ихтэй гоё мочрон гэж хэлчих. Тэг нэхээ сүуд. Одоо тэг гэрлүүгээ явах замаараа нэг дэлгүүр ороо явахаас. За явлаа. За баярлалаа. Болгоомжтой яваарай за. За хоолой бүгдийн энэ дээрээ за. Хүү яах? Хоол ид. Согоод хоол ид. За тэгээ. За дүүн явлаа. Баяртай. За баяртай. За саруулын гарын олыг. Үнэн байж та яаж иж байгаа л хоолоор таслахгүй байгаамаа. Гарах чам уу? Гарч хүнтэй уулзчаад ирээ. За чиний над гарч орох идэж уух чи арай л хэтрээд шүү. За би бас нэг гарч хүнтэй уулзч ажил ярьж болд юм аas тий. Чи одоо гарч орохыг хүртэл цагддаг болоод нүгүү юу? За үг өмшөхгүй шүү. Ингэсгээд хүүхдүүд аваад ирээ за. Эртгээрээрээ. Би өнөөдөр оройн илчтэй штэ. За мэдж байгаа тэнэг хүнтэй ярьж байгаа юм шиг чи дандаа итгэе. Чи ойрт яс ууртаах юм. Шалгалтанд дэжгүй юу? Шалгалтаар нь жоохон таарах өгцөө. Тэр гадагш явах ажил нь яах юм? Тэр харин жоохон удлал болоод байгаа шүү дээ. Явахгүй бол угаасаа тэрлээцтэй тийм үстэй. Түшиг угаасаа намайг явуулахгүй шүү дээ. Чи яагаад ингэ түшиг хахта хэлэм олцдгүй? Уулан дэжгүй юм шүү дээ. Өөрийгөө бүр их юм дутцсан мө дээрлэх бац. Хүй. Над хэлэм. Цагаан дургай юм шүү дээ. За, явчих тэр за. За баяртай. За. Чи яач вэ? Энэ зураг
Бүр яг би байна. Өөрийгөө ч ойлгохгүй. Бүх юмнаас зүгтмаар санагдаад. Шиц чи бас арай хэтрүүлж юм орох юм аа. Үсээ яалтчгүй ирэх хүүхдийн зам л та. Юу гэж байгаа юм бэ? Би эзэн ирхэлсэн. Чи одоо өөрийгөө харалтаа хушуугаа амжуулчаад. Ер нь бол ганцаараа өссөн хүүхдүүд им ирэх байдаг л та. Би яхаар айлын ганцаах уу? 3 дүүтэй хахад. Чимхэгийн хэлж байгаа баг үнэн шүү. Энэ эс чимарк билетлийн чанартай их юм шүү дээ. Өвөө эмээтэй ганцаараа ирэхлээл. Чи одоо над шиг 4-4 эрэхтэй дүүтэйсэн бол яана. Тэр 4 дүүгээ хооронд нь зодтолдуулчихгүй гэл надад бол ийм орох цав олддгүй ш. Хоёр минь найз муу юм уу биш юм уу? Нийлээд хүн шоолоод ах юм. Мөн биелгүй яах вэ? Аныхын сэтгэл санаа жоохон тийм байгаад байна. Яж яхад өнөөдөр ажил дээр ажлын хийхдээ муу тэнийг новшоос болж хамаг юм алдчихлаа. Гэтэ яг удахгүй шархаа нөхнөө. Санаа чи ч ууг нь ээлж ажил хийхгүй их нэртэй базаалахгүй л гэдэг байсан да. Юу вэ? Нэртэй ч базуулаад байгаа юм алгалт. Ажил дээр л нэг жоох асуудал байгаа болохоос ш. Манай нэхэн зохицуулнаа. Эхнэр хүүхэд мөнгө төгрөг дээр бүр хідэн хүүхэн зохицуулсан явж ирсэн. Угаасаа санаагийн ажил нь зохицуулагч юм шүү. Шинхүшээ. Чи мэндэ 10-ыг зээлчиж мань удахгүй 12 болгоод өгч идэх үү? $12,000. Хугацаа нь. Биш. Хугацаа нь асуудалгүй шүү. Манайраа тавлаа савлаа болоо. Асуудалгүй. Тавлаа савлаа яах вэ? Яг хизээ. За удлаа тал 7 хоног шүү дээ. За явах болж байна. Окей биш. Баярлаа. Их дараа удахгүй гайлдар машин дээр нь тэр үдлээр хэрэг болно шүү. За окей, мань асуудалгүй шүү дээ. Яг хугацаанд л өгөн заяа. За баярлаа. Манай санаач баавартай л та. Чи мандаа нөгөө мөнгө олдог арга заагаад өгчөж. Мань яндороод хэдэн нүгэр хойдчих юм билүү? Тийм биз дээ. Ийм залуутай яаж жарилцах вэ? Үе ямар гоё залуу юм. Ярда. Өчигдөр намайг өрөөж өгөө. Тэгээд бит хоёр удахгүй хамт реклам даргаж байгаа. Тийм. Од хөдөглөө. Мятай хамгийн супер нисгчдийн нэг хэл түшиг ах яриад байсан. Найз нэм шиг үл. Мятай. Тэгээ ямар ажил хийдэг хүн гинэ? Нисгч. Унтхом нөхөө. Тэгээ Түү. Лэлүүр. аа маргаш ойлготой зугаалын түүхөө. Маргаш шүү. Тэ. За тий. Төлөөлө автогамт маргаш гадуур авъя. За. Ер нь бол ажлынх нь онцлогийг нь мэдчих юм бол тэр хүний талаар ярьж болдог байхгүй юу? За зөө нисгэгч гэхээр гэртээ бараг үзэгддэггүй бараг дэмий юм шүү дээ. Чимка. Ажил мэрэгчл ямар хамаатай юм? Ийм байдаг байхгүй юу? Эрэгтэй хүнийг яг ямар ажил хийж ийн тэ тэрүүгээр нь одоо зан арын шиг нь бас тодорхойлж болдог байхгүй юу? Ер нь бол цэлмэгтэй штэ.
нэг юм тогтвортой. Тэгээд гүн гүнзгий үзлийг эрхэмлдэг. Ер нь их тийм жоохон эрхэмсэг агентэй тийм хүн байлаа гэн зүгээр шүү дээ. Тийм үү? Би ер нь сэтгэл судлалт дургүй. Намайг уншаад байгаа юм шиг санагдаад хэцүү үед. Тэлэмгээ. Найз нь чамд яаж туслах вэ? Эсвэл ингэх үү? Миний найз нэг хүн дэм тохиолдол. Тэнгүүд найз нь шууд хот нисгэж рүү гүйж очив. Хамаг урдаараа гүйж очив. Шууд хаалгыг ярьж орой. Хот нисгэж. Цэлмэг найзд минь туслаач. Тэгсэн чинь хот нисгэж шууд онгоцоо үлгэлээ. Түгжилтэй хөрний сайл. Чам дээр ирээ. Гарнаас нь атгаал. Цэлмгээ. Хөөе. Чимээ. Чи тэнхтэй даваа чи. Бүтгүй юу? Ямар сонир кино шиг юм ярьд юм бэ? Ер нь штэ эмэгтэй хүн бас хитрхий тэгж араас нь гүйж болохгүй. Чи бараг орхицсан нь дээр заа юу? Үгүй залгаж штт. Аваач хаалтаа. Ойрд таны хоол гэдэг ямар гоё вэ гэж. Биш миний мөнхөө бүр ядарч. Миний хөө өдөртөө нэг орж ирээд гэр орондоо хоол идээд явахад яадаг юм те. Хүн харин ойрд ажил ихтэй байлаа л. Одоо тэгтэй гайгүй. Ойрхнаас ирнэ. Нэрээ нөгөө эмчний үг чинь. Эмчөө. Нэмээд шинжилгээ хийлэг гэсэн. Томограф бас ахгүй л гэсэн. Бас юу лээ? Бүтэн биений скан гэлөө. Юу гэлээ? Тэгж хэлсэн. Та тэгвэл тэрийг нь яралтай хэлгээрэй. Тэгнээ ээж нь 2 дугаар эмнэлэгт цаг авчихсан. Сарын дараа орох юм шиг л. Юу гэж байгаа юм бэ гэж. Эмч чинь тэрийг чинь яаралтай үзүүл гэсэн заалт байгаа шүү дээ. Улсын эмнэлэгт оочр хүлээж цаг алдчих яхаар. Айтайхансаа хувийн эмнэлэгт үзүүлсэн дээр шүү дээ. Хүн төлбөрийн өгцөө. Мөнгө яах вэ? Эртээр нь чиний өгсөн мөнгө чи одоо байж л байгаа ээж нь бүр хадгалсан ба. Энэ борсогтой ойлголттой. Та тэгээд их сонио. Би өвдөж савснаа хүүдээ яага хэлэхгүй нуугаад байдгийг. Англиунадаа хэлээг бол би таныг өвдөж байгааг мэдэхгүй нэ шүү дээ. Мөн зөвлөгч нь бүр хов зөөгөд амжижээ. Хов зөөгөд ах юу вэ? Ээж нь яах вэ? Миний хүү ээжтэй санаа зовох хэрэггүй. Ээж нь зүгээр. Чи ч айлын том хүү. 2 дүүдээ сайн анхаарал тавьж. Чи чин дүүнийхээ ахын шүү дээ. Тэглээгээд тэр нас бийд хүрсэн хүмүүс ич амьдрал. Хүн хөндлөнгөөс оролцоод юу хийвтэй? Хөндлөнгөөс оролцох гэж юу гэдэг юм бэ? Анхаарал тавь гэж байгаа байхгүй юу? Анхаарал тавил да дүүнэрт. Ойлгоо. Манай болдоо явах вэ? Болдоо ч сайн. Тийм болохоор ээж нь англинд санаа зовох юм ердөө ч алга. Харин хэцүү байна. Хэцүү. Гүн. Чин зэрэг. Уухаараа ямар мухай ааш гаргадаг үлээд. Чи мэдэн штт. Эртээр бас л бөө юм болсон юм шиг. Агсан согтуу тавьсан юм шиг. Зовлонтой юм. Ингэж яхаар юу юм. Салжч болдгүй юм байна та. Гэр бүл гэдэг чинь санаан зоргоор тийм амар салж нийлнэ гэж юу бах вэ?
охиноо өрөвдөөд ах. Өвчин тусчих гэж айл. За нэг байл хоолоод орцгоноос. Гэнхэд чи хизээ гэрэлтэж байна. Эхнэр авах болов юм уу? Ээж минь дээ. Энэ таны санаас авах асуудал биш ээ. Юу гэж? Хүн ойр технэр авах гэж цаг ажиллаад байна шүү дээ. Ажил бол яах вэ? Хүмүүс ажил олдно ш. Ажил олдно. Харин сайн хань олдохгүй. Насныхаа залууд эрдэж явж иж. Эцэст нь хань ижилгүй болчих вэ гэж санаа зовх юм. Тэгээд насны эцэст ганцаардвал яа хэцүү шүү дээ. Болтоо гэж. Юу болтоо гэж? Би тэгэж хэцүүдэд гарах юм уу вэ? За тэгээ битгий гайхуулаад байгаа юм. Тэжи. Хүн яг тань шиг эмэгтэйтэй очих юм бол шууд гэрлэнэ. За тэгэл хүний яриг зөөвчүүлэл өөр тийш нь эргүүлээл. За би тэнд бодлоо хэлвэл гэж. Хүн нэг л шийдвэр гаргана. Тэр нь зөв байх хэрэгтэй. Тэр тусмаа бүр ийм асуудалтай шүү дээ. Асуудал юу? Хамгийн гол нь сэтгэл мэдрэмж гэж юм биш шүү дээ. Та тэгээд тэр сэтгэл мэдрэмжээ дагаад явсан охиныхаа амьдралыг харалтай. Сайхан амьдарч байгаа нь хаана вэ? Миний хүү дүүгээ бити тэгж иржээ. Хаалга. Хүн хаалга байж байгаа. Ямар айхтар зөхөө. Яс юу болсон юм бэ? Чинзүү харин найзынхаа ажил дээр уужгаад тэгээ нэг компьютерийн нэвтэлцэн гэ бүүн төлбөрт ороод тэрнээс болоод жоох муудалцсан. Юу нэ? Жаахан муудсан гэнэ. Аль ээж нь хараа. Юу анда? Ороод ихнэрээ авчих. Аруна. Ёй. Гэтээ. Аруна явахгүй. Ишээс. Аливчи ишээс. Яах гэж ингэж архитаар сууж идэг юм бэ? Суу. Халуун цаав. Нас. Гэлугаа явъя. Ариуна өнөөдөр энд хонноо. Та дугуйч. Хари. Би чам харигээд байгаа юм шүү. Зайч зүгээр би хараад байна. Зүгээр заа. Ариун энэ тоног. Чи гэртээ ирч авах. Согтцсон байна. Би нөхөр нь ихнээ яхан чамд падлиж байхгүй заяа. Чиний их чи миний их рүү залгаж загнадаг. Чи надад гар хүрдэг. Чи хэм бэ? Чинзаа болооч тий. Маш шүү. Чинзаа зүгээр тайван харъя. Чи зүгээр байж л та. Чи ер нь яах санаа ингэж байж. Хүсээ. Би яаж байгаа